амьдын алдарт байж алтан гэрлийн хурд хөрөнгөрөө байна. Өнгөн дөрөнд Оговта амьдын алтай сумын уяаж сайн хүүгийн мөнгөний шигэ хурдан хүрэн хэлцэн гүрээ гарч иржээ. За хүрэн хэлцэн гүрээ өнөө жил одоо алтай суман зохион байгуулагдсан. Аймгийн бүрэн бусын хурдан мөрдийн уралдаан аяр гидсэн гүрээ байгаа хаа. За ингээд сайн хүүгийн мөнгөний шигэ хурдан хүрэн хэлцэн гүрээний ард талаар ойн уулын алтан гэрлийн хурдан хөрөнгөрөө. За араас нь бол одоо Оговта амьгийн гуйлын тусганаас одоо хүрэлцэн ирсэн хор хүүгийн амрад төвшингийн хурдан хэрэв орж ирлээ. Оговта амьгийн дэлгэр сумын Хуулийн дасгын үеэр бор хүүгийн намрад төвшингийн хурдан хээр үрийн одоо хараад байсан өшөөж байгааг үзэгчтэй ахын одоо харж сумын наадан нэг дөрөлж хоёр харагдсан ийм одоо хурдан үрэ байгаа. За энэ наадалд нь ахиад одоо хуультай амгийн ширхэг сумын үеач бүрдлөтний намрад төвшингийн хурдан харуу явж ирлээ. Өнөөдөр одоо хамгийнхан барил ингээд наадан мөн одоо хайрагдсан хуультай амгийн ширхэг сумын хамгийн алдарт үеэр бандрагчийн цог үр одоо хуйлагын наруудаг баха. За тэр дундад одоо жижигхан үгтэй захын засвар нэртэй утаан хонгорыг ажиллаад байгаа Говьтай амгийн зэсмийн Болдын жилэн баатарын хурдан хонгорыг гараад байгаа. Өнөөдөр сумандаа дөрүүлээд халууны 60 жилийн бод ам хүзэн дурдсан юм одоо хурдан үрэ байгаа. За энэ дундад одоо саар дуцтай үгтэй захын зээл төрийн хороод байгаа Говьтай амгийн халуун сумын Монгол улсын төлөвлөлтөд хонжийн ган нүрийн хөө жавхлан нөхсийн хурдан үрэ мөн одоо ороод байгаа ушилж байгаа Борисын амар сайхны хурдан харуу явуулж оруулах нэ. Өнөөдөр одоо хамгийнхан барьсан гэдэг наадмын Төрөө мөнгөний дурдсан өнгөрсөн жил аймагтан харагдаж ирсэн ийм одоо хурдан үрэ байгаа. За тэгээд талаараа Сүхбаатар амгийн халдсан сумын Монгол улсын алдарт яаж Жамми мөнгө сүргийн адуун сүргийн өвчлөлт ордог ийм одоо хурдан үрэ. За энэ хамгийн наадлаар ороод ирсэн өчигдөр одоо шүтлэн насны мөрдийн үрдэн төрсөн дүү хэрвэн одоо төрөө мөнгөний дурдсан байгаа. За харууны цаадалт нь яваад байгаа сайхан цоон хуррын бол одоо Говьтай амгийн төгс сумын тав сүргийн сод үрийн хурдан цоон хуррын ус одоо ороод ирсэн өшөлж байгааг үзэгчтэй ахын одоо хэлтэн харж байна. За мөн одоо тэр хамгийн цаадалт яваад байгаа тэнжмнэтэй сайхан хонгуррын бол одоо Говьтай амгийн дэлгэр сумын гуйлын төсний амгийн алдарт яваа түмэн олондоо шараа хэмээх нэрээр алдарсан бор хүүгийн амрцын яг хурдан хул үрийн орж ирсэн байна. За амрцын явж одоо 2010 онд одоо Алтай сумын Говьтай амгийн 70 жилийн амьд зингэл заатан азраг харагдулж ирсэн юм одоо хуучин байгаа. Өнгөрсөн жил амгийн бэр зингэл наатанд харагдсан Говьтай амгийн баян уулсмын одоо хурдан хул үрийн ороод ирсэн давхар сарын намгата баян уулсмын даваад ржин скутын хурдан хул үрийн орж ирсэн байна. За сүүлийн 2 жилийн амгийн бэр зингэл наадмын түр үрийн одоо хоёулаа 10 гар надаар өршөж байна. За бор хүүгийн амрт төвшингийн хурдан хэрвэ түүний ард талаар бүрдлөтний амрт төвшингийн хурдан харуураа гараад ирсэн өшөөж байгаа Говьтай амгийн зээл сумын үеэр цэрэн мөнгөний хурдан хулраа цаатаар нь Говьтай амгийн зээл сумын хамгийн алдарт байж болдгоо чулуун баатарын хурдан хонгорыг орж ирсэн байна. Хамгийн цааталт нь өнөөдөр амгийн бэр зингэл таатан ам хүзэн дуртасан баян уул сумын үеэр цэрэн дөггийн мэр сайхны хурдан хүрэн зээл хүрээ орж иржээ. За энэ гурван үрэний дунд талд яваад хонгорыг бол одоо тааган цагаас тааш айр гитрүү алтайг байгаа ийм одоо алтай нутгийн хурдан сайхан хүлэг байгаа. За өнгөн дөрөн Говьтай амгийн дээшр сумын хамгийн алдарт байж алтан гэрлийн хурдан зээл төрөө хөдөлсөн хэвээрээ. За өнөө жил одоо шаргын мөсөн уралдаан ам хүзэн дуртаа тайшр сумын мэр зингэл наадан түр үсэн юм одоо хурдан хүлэг Монгол улсын мандаа байж намгийн хөрлөгийн хүнгэн адуу түүний ард талаар Говьтай амгийн төгөрг сумын хамгийн алдарт байж Ванчин Батмунгийн хурдан хүрэн мөрөө гараад байсан шаргын мөсөн уралдаан энэ жил айр гэдэг сумандаа түрүүлсэн. За алтан хямртан бос одоо түр мөнгө дуртаасан байгаа. Амгийнхан бэр зингэл наадан мөн одоо айр гэсэн ийм одоо хурдан үрэ. За Батмунгийн ячи хүү одоо нямаа хүү ясдагын дааруулдаг энэ бол одоо Говьсүмбэр амгийн шиг сумын хамгийн алдарт байж Хомсрынгийн ачи сүрнгийн хүнгэн адуу. За ингээд өнгөний хоёр үрийн бол одоо хоорондоо мэдэн зэрэгтэн арийнхаа өрөөндөө тосолтоо зэрэгтэн байгаа. За аймагт өнөө жил харагдсан баян уулын цэрэн дөггийн мэр сайхны хурдан хүрэн зэрэг өрөө 3 үдээр одоо гараад ирсэн өшөлж байгааг үзэгтэй ахан харж байгаа бол аяргийн 4 тав дээр цэлийн 2 үрээ гараад ирсэн ард тал дээр нь цэлийн сумын Болдын жилэн баатарын хурдан хон үрээ гарч ирсэн эцэг талтан Сүхбаатар амгийн халдсан сумын Монгол улсын алдарт яа Жамми мөнгө сүрнгийн хонгон Жансангийн Батардын гардын хурдан саар татрааныхын төлөө эх талтан Сүхбаатар амгийн хонгон сумын Ятмийн төвшин бэрийн одоо атун сүргийн өгшөлтэй 3 үрэний дунд талд нь бор хүүгийн амар төвшингийн хэр үрээ байна. Замун одоо алтай сумын мөнгөн шагаа халдсан үрээ саяын 3 үрэний хөнгөн дээр огоод өнөө жил аймгийн бэр зингэл наадан 4 мөнгөний дурдсан шарга сумын аймгийн алдарт байж Борисын амар сайхны хурдан хар үрээ. За дунд талд нь сайхан бор үрээ нэг удаа гараад ирсэн байна. Замун одоо энэ Эрдэнэ сумын уяач Баатар цэрэнгийн чимэд нэмжлийн хурдан хэр үрээ улаан дээшнээтэй энэ дунд талд нь гараад ирсэн ушилж байгаа харагдаж байна. За хэр үрэнийх нь хөнгөн дээр ахар тухан дэлтэй сайхан цавдар халдсан үрээ гараад ирсэн хөгмөр сумын уяач гуугун мэри хурдан халдсан үрээ сумын наадад хоёр төрөсөн юм одоо хурдан үрээ байгаа. Онцгой үхэтэй сайхан хонгорын ус одоо ороод ирсэн Говьтай амгийн дарын сумын хамгийн алдарт яаж Нанжидын Александрын наран хонгор гэдэг үрээ орж ирсэн цоо хорвын хөнгөн дээр уршилж байна. 26 номертэй мурдсан бор хамгийн ард талд нь уршилж байгаа бүртгэл дээр харайхан бүртгэдэг үрээ байлаа. Энэ хэдэн үрээнийх нь хөнгөн дээр Говьтай амгийн гуйлын тусан сумын бор хүүгийн амрацаа яг хурдан хонгорын ороод ирсэн байна. Мөн одоо энэ ган нөмрийн жогтлон төгсөн хурдан хүрэн үрээ ороод ирсэн.